Энэ бол Бата. Бата бөмбөр худалдааны төвд гутлын лангу ажилуулж эхлээд удаагүйч 20 орчим сая төгрөг эргэлдүүлж өөрийн бизнесээ товхид лаваад явчихдаг бусдын ладил амьдралын төлөө зүтгэж яваа нэгэн. Бата сарда нэг удаа урд ирээн хотыг зорж элдв янзын хэмжээтэй ирээн чаман гутлууд авчирч эрхэм үйлчлүүлэгчтэй дангалдаг нэгэн. Гүй яг тэрний бизнес хоёр идэхгүй хоосон хануулахгүй болгоод л байдаг ч Батад бас мөрөөдөлвэй. Бата ер нь элдвийн данс эн тентхийн шилжүүлэг гэхээсээ гарт баригдаж нүдэнд үзэгддгээр нь бэлэн мөнгөөр бизнес эхийг илүүд үздэг. Бараага бөөндөж авчрахтаа бэлнээр, худалдахтаа бэлнээр, ашигч мөн бэлнээр, орлогооч бэлнээр хадгалдаг нэгэн. Бата энэ маягаар нилээд хэдэн сар явлаа. Ер нь дайжгүй. Амьдрал нь ч давгүй, орлогынхаа ихэнхээр бараага татчихна. Гэрийнхэндээ хоо олонд хэрэглээнийх нь мөнгийг хангалттай өгөхөд цаана нь өөрийнх нь гар дээр 2 сая 500 мянган төгрөгийн цэвэр ашиг ундаг болоод ирлээ. Гэвч гар дээрээ бэлэн мөнгөтэй байх хэрэгэр тэр чихэр жимс гоё харагдаад энэ ч гутал уцайтай ахын санагдаад эхнэр хүүхэд нь нүдээ бүлтэрдэл гангалдаг болсон ч эргэлдүүлж олсон ашиг нь хумхын тоос мэт сарнаж алга болох нь олонтой. Ирээнээс гутал зөөдөг хിവэрээ эргэх дөрөн үлрэлд нүүрс ус зөөдөг янзаараа шүү. Бата бодлоо. Ашгаа хөрөмтлүүлж бизнесээ өргөжүүлье. Хашаа байшингаа орон сууц болгоё гэсэн хүсэл мөрөөдлөө биелүүлэхээр шийдв. Ашгаа хаана хадгалах вэ? Гэтэл гинэд мөнгө хэрэг болвол хинээс хаанаас авах вэ? Гэртээ сейф авах уу? Аа тэр хэрэггүй хаа. Гэрт ирсэн хүмүүс нөгөөгч нь баяжчихад гэдэл амны зугаа юм. Гай газар доорос гихчээр хулгай зилгээ авчихвал бол яана. Гайхаж тасарсан Бата гарц хайж багын найз болд руугаа уц цоглоо. За мань болд бол Батаг бодвол эрдэм номын мөрхөөсөн төрийн байгууллагад ажилтдаг нэгэн. Болдо харин Батаг банк орохыг зөвлөлөө. Мөнгөө банкнд хадгалуулбал ядаж хүү авна. Гэхдээ найз нь аль банкны ямар үйлчлэгээ сайныг нь мэдэхгүй. Чи харин судалж мэдээд найздаа хэлээрэй. Би ч гэсэн цалингаасаа хэдэн дөрөв хадгалж машин унаатай болъё доо. Ийхүү хоёр найзын яриа өндөрлөж Бата эхний банкны үүдийг татлаа. Бата А банкны ажилтан бүсгүйд ингэж хэлв. А хадгаламж нийлгүүлэх гэсэн юм аа. Сарда би хадгаламжинда 2 сая 500 мянган төгрөг хийм, бас сарда 1 сая орчим төгрөгийг нь буцааж авах бах. Энэ тохиолдолд хадгаламжийн хүү нь ямар байх вэ? Гэхдээ А банкны ажилтан бүсгүй танд хугацаагүй хадгаламж тохирох юм шиг байна. Хүссэн үедээ орлого зарлаг хийгээд явж болно. Хугацаагүй хадгаламжийн хүү 1 жилийн эцэд олгогддог. Тэгэхээр та жилийн дараа хадгаламжинда 18 сая төгрөгтэй болно. Манай банк танд 737 мянган төгрөгийн хүү бодож олгож байгаа юм. Бата бодлоо. Айн гүтгэхгүй нэ. Бүхэл бүтэн 18 сая төгрөг хийчихэд байхад ердөө 737 мянган төгрөгийн хүү гэдэг арай бага юм. Энэ чинь миний хөлсөө туслуулан хөдөлмөрлөд цуглуулах мөнгө шүү дээ. Бата цааш алхсаар зэрэгэлдэх голомт банк руу орлоо. Бата мөн л учир байдлаа тайлбарлаад учлаараа танад хугацаагүй хадгаламжийн хүү хидвэ гэхэд голомт банкны ажилтан танд хугацаагүй хадгаламж ихээсээ манай банкны шинээр нэвтрүүлж байгаа уян хадгаламж илүү тохирох юм шиг санагдлаа. Уян хадгаламж бол хугацаатай хадгаламж, гэхдээ та хүссэн үедээ хэрэгтэй цагта мөнгөө авч зарлаг гаргаж болно. Харин таны хадгаламжинд үлдээсэн мөнгө дараа нь нэмж хийсэн мөнгөнд чинь өндөр хүү бодогдож бас дээрэс нь хүү нь үлрэл тутам шаталж өсдөг юм. Тэгэхээр жилийн дараа би хэдий хэр мөнгөтэй болно гэсэн үг вэ? Жилийн дараа таны хадгаламжинд 18 сая төгрөг хөрөнгөлөгдөн. Харин банк танд 1 сая 387 мянга 60 төгрөгийн хүү бодож олгоно. Бата баясгалантайгаар инээмсэглэлээ. Хэ, эн чинь харин болж байна шүү. Мөнгө хэрэгтэй үедээ авчихна. Үлдсэн мөнгөнд минь өндөр хүү бодогдно. Яач ч бодсон уян хадгаламжийг л нээлгүүлье. Энэ явдлаас хойш 2 жилийн дараа Бата уян хадгаламж нээлгүүлснээс хойш олсон орлого хураасан ашгаа өөрийн зорилгоо биелүүлэхийн төлөө хадгалдаг боллоо. Ингэснээр тэгтээ алсад мэд санагддаг байсан тэр холын зорилго нь биелж хотын төвд дахиад нэг час хийсэн лангуутай болж бараага зөвхөн урд хөршөөс биш
Солонгос, Оросоос татдаг болж ашиг орлогонч тавхи итлүсэд ирлээ. Элдвийн нэрэн чамин даавуу өнгийн чихэр жимсэнд мөнгөн урсгаа байж Батагийн өнөөдөр хотын төвд баригдаж байгаа тохлог орон сууцны захиалга өгчихсэн байгаа. Тэдний удахгүй байрандаа нүүж орно. Бас тэднийх шинэ хүнээ хүлээж байгаа. Харин Батагийн найз болдоо уян хадгаламж нийлгүүлж сарын цалингаас мөнгө хөрөмтлүүлдэг болсноор өөрийн гэсэн унаа тэрэгтэй ажил албанда гял алзаж яваа. Өө цаад болчихно.